одоо энэ л за одоо энд бол одоо манай хоёр ардын намын маань одоо бас идэвхтэй олон нийтэд одоо нэр гарсан хоёр улс төрч маань байж байна. Бид хоёр одоо байж арлын намаа төлөөлөө. Тэгэхээр энэ ч бол ямар нэг улс төрийн өнг өнцг байхгүй юм зүйл байхгүй. Энэ ч ерөөсөн Монголын төр айл 1944 онд анхнаас өглөө шүрцсэн. Энэ бол оюу толгоон гэрээ биш, энэ таван толгоон гэрээ биш. А энэний үр дүн хэн өртөх юм бэ гэвэл ардын нам, ардчлал нам эсвэл аль нэг бизнес улс төрийн бүлэг төрдөг. Чи ерөөсөөр Монголын ард түмэнд үр дүн нь шууд өргөх ёстой байхгүй. Тэгэхээр энэ хуулийг бид бол өшөө нарийн олон залтмал гэдэг юм байхгүй. Миний бодож байгаагаар энэ бол ерөнхийдөө дэлхийн олон улс гүрэнд парламент нь одоо батлаад гаргачихсан ийм үндсэн загвар явж байгаа юм л да. Тэгэл мэдээж одоо гадны зөвлөхүүд ирж яасан Монголын нөхцөл байдлыг тохируулад одоо манай улаан тоглоом нийгэмтэй хамтраад өнөөдрийн одоо олон жилийн үр дүнд одоо бэлэн болсон ийм төсөл гэж бодож байгаа. Тэгэхээр гишүүд маань одоо мэдээж улс төрч хэн байдаг л байх байдаг. Тэрийг бол хэн ч үгүйсэхгүй. А энэ бол бэлэн болсон зүйлийг иргэний танхимд одоо бас удаа дараа хэлсэн олон жил одоо энэ хүлээгдэж байгаа асуудлыг бид одоо хүлээлгээд байхааргүй яаралтай хэлцээд явах ёстой гэж хэлмээр байгаа.